Сайн мэцхан уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ удаагийнхаа подкастаар сэтгэл заслын эмч, за клиникийн профессор Эрдэнэ Батар эмчигээ урьж авцарсан байна. Өнөөдөр та бүхэн хоёрын ярилцах сэдэв далд тухамсар. За тэгэд эмчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. Танд болов үзэгчтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За сүүлийн үед далд тухамсрын талаар нэлээх ярих болсон тийм. Тэгэхээр яг энэ далд тухамсар гэж яг юу юм бэ? Хүний амьдралд хэвчлэн тохиолдоод байгаа энэ зүйлсийг тийм бид нар мэдхгүйгээр хийгээд байгаа энэ зүйлс бол далд тухамсраас шалтгаалж байгаа гэж ярьж байгаа тийм ээ. Тийм. Тэгэхээр далд тухамсар буюу үл ухамсарлах уу гэдэг ойлголтыг бол Зигмунд Фрейд гэдэг одоо ер нь бол баг хүн болгон шахуу мэддэг болсон. Австрийн сэтгцэн эмч, психоанализик үндэслэгч гаргаж ирсэн байдаг. Тэр хүүхний, бие хүний онол дээр эго, суперэго, ид гэсэн гурван хэсгээс бүрддэг гэж үздэг. Тэгээд үйл ухамсарлах уу гэж өмнө нь хүн төрөлхтөн хэдэн зуун мянган жилийн турш одоо хүний салшгүй нэг хэсэг байдаг боловч яг тайлбарлаж боломгүй бидний өөрийн ухамсарт ухаанаас тусдаа нэгэн хэсэг байна. Тэр нь бидний амьдралыг тодорхойлдог юм байна гэдгийг гаргаж ирснээр Зигмунд Фрейд 20-р зууны хамгийн одоо шилдэг эрдэмтдийн нэг болсон байдаг. За тэгвэл Фрейдийн онолоор бол мөсөн уулаар зүрлсэн байдаг тийм. Мөсөн уул бол дөнгөж ил харагдаж байгаа хэсэг нь 5%. За тэгвэл нөгөө доор байгаа буюу 95% нь бол далд ухамсар юм аа. Ухамсаргууд байдаг зүйл. Тэгвэл бид нар ухамсаргууд байдаг одоо тэр зүйлээрээ л өөрийгөө удирдах яваад байдаг. Тийм. Тэгэхээр хүн нэгдүгээрт одоо биологи хувьд бол амьтан. Амьтан болохоор нөө байгалийнхаа хуулинд захирагддаг. Энэ бол шалгарл байдаг. Тэгэхээр шалгарлыг даван туулахын тулд тухайн бодит нөхцөл байдалд дасан зохицохын тулд шин дадал чадварыг эзэмшихийн тулд ухамсартайгаар буюу зорилготойгоор ямар нэгэн зүйлийг боддог, ярьдаг, хийдэг. Энэ бол ухамсар тухайн буюу оюун ухааны нөгөө 5% нь л байдаг. Тухайн хүний хийж байгаа өөрийн мэдлэгөө, цаанасаа бодогдож байгаа бодлууд, өөрийн мэдлэгөө хилэгдэж байгаа үгнүүд, за зарим нөгөө хараалч гэдэг юм уу, сэтгэл хөдлөлөөр хилдэг үгнүүд ч гэдэг юм уу. Өөрийн мэдлэгөө хийдэг үйлдэлүүд маань энэ бол бүгд үл ухамсарлахын төвшний буюу далд ухамсарын төвшнөх. Наад зах нь одоо зөөр энгийн тайлбарлах юм бол өөрөө сая зөрөө толгоогоо дохио гэж тогсноо. Уг цаанаас инстинктэр. Эн чин далд ухамсар. Өөрөө гэж хэлээ гэж хэлсэн нь. Хэлээгүй. Эн чин далд ухамсар. Тэгэхээр хүний амьдралыг тухайн хүний өөрийнх нь үл ухамсарлах уу буюу далд ухамсар тодорхойлдог гэсэн үг. Харамсалтай нь хүмүүс бол тэрийг мэддэггүй л дээ. Одоо жишээлбэл би нэг муу зуршлаасаа салахгаа салж чадахгүй. Би мууг нь мэдсээрээ тий. Одоо жишээлбэл би тамхи татдаг байлаа гэхэд би тамхины хор уршиг бол мэдээлээдэг. Тэгсэн мөртлөө хайрч чаддгүй. Яваал л. Тэгээ энэ бол одоо далд ухамсараас гарч ийн гэсэн үг. Тэглэг байха. Тийм. Тийм болохоор одоо хүмүүс ярьдаг ш та. Магдгүй хүүхдүүд нь буруу хүмүүжлтэй байна ч гэдэг юм. Магдгүй ястаа хорт зуршлын хувьд ч гэсэн эсвэл муу бодлуудын хувьд ч гэсэн чи бодлороо өдөрдөөл наадха бодох болчоо ч тээ. Тэ чи ямар суул юм юу дороо юм гэдэг. Гэтэл бүх одоо далд ухамсарын төвшөндөх энэ хорт зуршлын програм тэ магдгүй хүмүүжил муутай хүүхдийн програм, сул дорой хүний програм далд ухамсарт байдаг учраас оюун ухаанаараа тэр хүн хизэж өөрийгөө захирч чадахгүй. Тэгэхээр одоо би мөнгөтэй болоё, баян болоё, тэ? Би бодоол байдаг, хүсэл байдаг, тийм хүн. Хүн болгол хүсдэг. Тэ. Яагаад мөнгөтэй болж болдгоо? Яагаад баян болж болохгүй байгаад аа? Програмд нь мөнгөтэй болох, тэ? Програм байхгүй учраас. Тэнд нь одоо жишээлэх юм бол вирус байгаа учраас. Жишээлэх юм бол социализмын үед тий. Одоо жишээ нь би бол социализмын үеийн бүтээгдэхүүн. Манай аав Монгол Ардын Хувьсгалт намын гишүүн, ээж Монгол Ардын Хувьсгалт намын гишүүн, би өөрөө Монголын хувьсгалт залуучуудын эвлэлийн гишүүн. Тэгэнгүүт бид нарт багаас юу гэж ойлгуулдаг байсан бэ гэхээр за шодрог зан хөдөлмөрөөр баяжих боломжгүй. Баяжсан хүмүүс бол дандаа хүнийг шуулдаг, мүлждэг, муусан панцчингууд гэсэн нэр хоч өгдөг байсан. Тэгээс социализмын үеийн гол зорилго бол бүгдээр яг ингээд ижлэхэн нэг төвшөнд яг нэг бол аягуулсах амар амгалан тайван. Гэхдээ хин нэг нь бусдаасаа илүү баялагийн үед ялангуяа мөнгөний үед гарахыг үзэж чаддгүй байсан. Нөгөө талаар хилмэгдлийн үед хамаг мөнгөтэй хөрөнгөтэй хүмүүсийн хилмэгдүүлсэн байдаг. Тэнгүүд тэр нөгөө хилмэгдсэн хүмүүсийн үр сад нь
бас тодорхой хэмжээний айцтай болсон байдаг. Баян байх юм бол магадгүй барьж аваад буудуулчин, эсвэл шоронд суучин. Тэгэхээр энэ бол далд ухамсарынхаа төвшөнд айцтай учраас хичнээн нөгөө төрөний хэлсэнчлэн оюун ухааныхаа төвшөнд буюу нөгөө 5% хаа төвшөнд баян болохыг хүсээд байгаа боловч далд ухамсар нь яг тэр баян болоход чиглэгдсэн үйлдэл хийж чаддаггүй айцтай учраас. Яг бол баяжхын тулд те ямар нэгэн бизнес хийхийн тулд тухайн хувь хүнээс өөрөөс нь маш их өгөгдлүүдийг шаарддаг. Мэдээж хөдөлмөрч байх хэрэгтэй. За маш тууштай байх хэрэгтэй. Асуудлыг маш өргөн цар хүрээтэй харж чаддаг байх хэрэгтэй. Ямар ч хүнтэй харилцаж, хүнийг ятгахж, нөлөөндөө оруулж тэр баялагийг ямар нэгэн байдлаар бүтээж чаддаг байх хэрэгтэй. Бүтээлж сэтгэлгээтэй байх хэрэгтэй. Энэ өгөгдлүүд нь байхгүй бол тэр хүн оюу ухааныхаа төвшөнд хичнээн хүссэн ч баяж чадахгүй. Одоо тул ингэж ойлгож болох уу? Би жоохон бахта ядуу айлаас гаралтай ч юм уу, тий? Ядуу, маш ядуу айлаас, тий? Одоо өссөн. Гэтэл би баян болж болохгүй. Болно. Болно. За, яаж? Гэхдээ маш цөөхөн хөвдөн. Мэдээж энд бол маш олон хүчин зүйл нөлөөлнө. Саяын хэлсэн далд ухамсарын төвшний, тий? Өвөгдлүүд, айц сууд. Би гэхдээ дандаа л тэр ядуу хүмүүсийг л харж байгаа шүү дээ. Өссөн баг шүү дээ. А, гэхдээ нэг бүх юм дутуу. Дандаа дутуугийн, тий? Тэгсэн мөртлөө болно гэж юу? Болж болно. Болж болно. За 80% чадахгүй махад 20% нь тий нөгөө 20-80 зарчим байдаг шүү дээ. Паретогийн онл гэхчээр 20% нь бол баяжих боломж бол байдаг. Магадгүй тэр хүнд хичнээн ядуу амьдралыг харж өссөн ч гэсэн баялагийг бүтээх хөдөлмөр чанар байж болно шүү дээ. Хүний эвийг олох чанар байж болно. Магадгүй аав ээж өвөг дээдсээс мөнгө тоолох хуримтлал үүсгэх чадвар бас байж болно. Тэгэхээр нөгөө өмнө бол IQ айгуу чухал гэдэг байсан шүү дээ. Оюухан коэффициент. За одоо EQ гэж яриад байдаг. Emotional quotient. А гэхдээ одоо яг бол AQ хамгийн чухал гэдэг. Adaptive quotient буюу дасан зохицох коэффициент. Бид нар өөрсдөө дасан зохицох чадвар маш сайн байж аж амьдгаар нь дээрэс нь хүүхдүүдэд тэр чадварыг суулгаж иж тэр бидний хүүхдүүд амжилттай амьдар. Өөрийгөө олох гэж яриад байгаа тий. Өөрийгөө олсон хүн амжилтанд хүрнэ. Өөрийгөө олох юм бол та одоо яадгийн нөгөө тий амжилттай одоо тэр хүссэн мэрэгчлэрээ явна гэж яриад байгаа. Тэгэхээр энэ одоо далд ухамсартаас яаж холбогдчихэ? Тэгэхээр ер нь бол одоо Милтон Эриксон гэж Америкийн гайхамшигтай сэтгэл зүйч юмч байсан. Тэрний хэлсэн үг гэдэг нь хүний амьдралыг түүний далд ухамсар тодорхойлно гэж. Тэгвэл далд ухамсар хизээ яаж үүсдэг бүрэлддэг вэ гэхлээр. Тухайн хүн ихэнх эвлээд олдсон үеэс мэдээж хөгжлийн тодорхой хэдэн сарын дараанаас нөгөө тарих хөгжиж эхлэх үеэс далд ухамсар бүрэлддэг гэж үзэж болно. Яг дээ гэхлээр нотлоонууд байдаг. Одоо жишээ нь манай сэтгэл заслын маш олон янзын техник байдаг. Тэрний нэг нь регресс гэсэн буюу ухралт гэсэн тийм техник байдаг. Тэрүүгээр тухайн хүний өнгөрсөн амьдралынх нь өнгөрсөн жилүүд рүү нөрүүлдэг. Тэр бодох вэ ихэнх хөвлөд байх тэр үе рүү нь хүртэл оруулдаг. Энэ дээр нөгөө Оросод нэг тийм үйл явдал болж исэн гэд сэтгэл зүйн кейс дээр ярьдаг байхгүй. Тэгэд нэг залуу 19 20 настай залуу амиа хорлох үйлдэл маш олон удаа хийсэн. Тэр залууг нэлээд олон сэтгэл зүйчд ингээд судалсан тий судалсан. Өөрөөс нь ол юуч гараагүй ээж рүү нь ороод судалсан. Гэтэл тэр ээжийн хувьд бол хүүхдийг гидсэнд байх үед нь маш олон удаа апартмент орох тийм одоо үйлдэл хийчихсэн гэж байгаа юм. Тэгэд энэ хүүхдийн бүр далд ухамсарт нь би үхэх ёстой, би амьд байх ёсгүй гэдэг тийм одоо юу суудсан. Монгол төртлөөд манай практикч гэсэн. Тэр хүүхдийн далд ухамсарын төвчний ой санамжинд тухайн ихэнх хөвлөд байсан үеийн бүх мэдээлэлүүдэг ээж нь тухайн үед сэтгэл зүйн ямар төлөв байдалтай байсан тэр бүх мэдрэмжүүд нь дурсамжууд нь байж байдаг. Ээж нь хүүхдээ тээж байхдаа стресстэй байсан бол айцтай байсан бол тэр хүүхэд ирээдүйд бас л нэгэн айцтай хүн болж төрнө, төлөвшнө. Энэ бол насан туршдаа тагалтна. Сэтгэл зүйн засал хийхгүй бол тэр хүн маань өөрөө бүтлгүүч гэдэг юм уу, айцтай ч гэдэг юм уу, амжилтгүүч гэдэг юм уу. Магадгүй бүр цаашлах юм бол гутралтай ч гэдэг юм уу. Тэгэд амиа эгүүтгэх таны сайн хилдэг жишээ нэг кейсүүд бол байж байгаа. Монголч байгаа. Тийм болохоор ер нь бол би дандаа хэлдэг юм. Эцэг болох амархан. Тэр бол нэг 10 минутын асуудал. А зүгээр эцэг байна гэдэг энэ бол өөрөө хэцүү. Насан туршийн урлаг. Тийм болохоор нэгэнт эцэг их болохоор залуу хосууд маань
Зүгээр хосууд маань шийдэж байгаа бол тухайн хүүхдээ ирээдүйд ямар хүн болох вэ гэдгээ тэр жирэмслэх үеэсээ, жирэмсэн үеэсээ шийддэг, тодорхойлдог. Тэгэхээр бид нар ч ингэдэг шүү дээ. Хүүхэд юу ч мэдэхгүй юм чинь гээл те хажууд нь хэрэлддэг, янз янзын үйлдэл гаргадаг, асуудал үүсгдэг. Гэтэл одоо яа гэвэл 1-2 настай хүүхдэг бол оо ямар юм мэдх юм биш гээл ингэл. Тэгэхээр бүх одоо мэдээллүүд бичигдчихсэн гэсэн үг тийм. Яг зөв. Одоо хэвээ манад гэр бүлийн зөрчилт хүмүүс хосууд ирээд тэгээд нөгөө хэрэлддэг, уралддаг гэн. Тэгээд би асуудаг байхгүй бүгд ингэсэн зориуд. За хүүхд чинь ямар байсан? Гэнгүүд манай хүүхд яг цаашаа хараад зурагтай үзээч юм уу, компьютероо тоглоод ч гэдэм үү, эсвэл өрөөндөө зураг зураач ч гэдэм юм байдаг. Манай хүүхд ерөөсөө юу ч анзаараагүй, тоодгүй маа гэдэг. Үгүй. Ер нь бол хүн амьдралдаа хайлтчихсан, харсан, сонсон, мэдэрсэн бүх мэдээлэл бидний талд хамсарт бичигдчихэдэг. Тэр хідэн хамны цаана хэрүүл болж исэн ч гэсэн тэр хүүхэд эцэгхийнхээ хэрүүлийг мэдэрчээдэг. Тэндээс маш том сэтгэл зүйн гэмтэл авчээдэг. Хүүхэд баг байх тусам гэмтэл авах тусам гэмтэл нь илүү их хүчтэй, илүү амьдралд нь муугаар нөлөөлж идэг. А харин эсэргээр тэр хүүхэд ёстой одоо орчин үеийн перинатальны ургийн сэтгэл судлал гэдэг салбар бий болцсон. Тэгэхээр нөгөө монголчууд жирэмсэн эмэгтэйчүүдийг уурган дээр гიშгүүлж болдгоо гэдэг. А яг тэр шиг орчин үед хүүхдэд гидсэнд байхад нь одоо Моцартын аялгууг сонсгохч гэдэг юм уу, хүүхдэд үлгэр уншиж өгөхч гэдэг юм уу, хүүхдтэйгээ харилцах, ярилцахч гэдэг юм уу. Энэ болгон чинь ирээдүйн хүүхдийн чинь одоо хүмүүжүүлж байгаа, эцэг нь хүүхдэд хүмүүжүүлж байгаа тэр арга хэрэгсэл. Тэгэхээр багаасаа тэгж төлөвшсөн хүүхд бол ирээдүйд амжилттай, аз жаргалтай хүн болж чаддаг. Тэр ер нь одоо болж бүтэхгүй амьдрал ингээд өөрөө хүсээгүй мөртлөө би сайхан амьдрмаар байна те би сайхан явмаар байна одоо хүсэл мөрөөдлийнхаа дагуу явмаар байдаг гэтэл нэг л зүйл татаал байдаг болдохгүй те стресстэй байдаг эсвэл хүмээр санагддаг одоо юу гэдгийг те эсвэл амьдралтан дандаа бүтлгүй зүйл орооцолддог тохиолддог те энэ зүйл бол дандаа далд ухамсартай холбоотой гэсэн үг юм уу те тэгэхээр далд ухамсарыг бол ерөнхийдөө 3-4 настай хүүхдийн хэмжээнд сэтгэгдэг гэж үздэг. Одоо өөрөөр хэлэх юм бол амьтдын тий нэлээд тийм оюун ухаан IQ гэх юм уу да өндөр хөгжсөн амьтан байгаад байгаа шүү дээ. Чонч гэдэг юм уу, нохооч гэдэг юм уу, морьч гэдэг юм уу, гахаач гэдэг юм уу. Тэгэхээр тэр амьтад маань өөрийгөө анхан шатны хэмжээнд ямар нэгэн байдлаар авч гарах чадвартай байдаг. Аа далд ухамсар бол бас яг тэр хэмжээнд сэтгэгдэг гэж үздэг. Аа тэр далд ухамсар маань ямар нэгэн амьтан шиг өгөөсгөлийг ойлгодоггүй. Аливаа зүйлийг шууд утгаар нь хүлээж авдаг. Жишээлх юм бол 3 настай хүүхдийн өмнө чихэр тавьчаад битгий идээрэй гэвэл тэр хүүхдээ яах вэ? Идэж штэ. Идэж штэ. Тийш штэ, идэж штэ. Хүүхэд гүүгээд байхад битгий гүүгээдэ гэвэл тэр хүүхдээ яах вэ? Үгүйдэл гүүн штэ. Гүүн штэ. Тий. Битгий гих тусам хойр тусам л хийдэг. Битгий гэдэг үгийг далд ухамсар ойлгодоггүй. Гүй гэж ойлгодог, эд гэж ойлгодог. А яг тэрэн шиг тэр далд ухамсар нь одоо насанд хүрсэн ямар нэгэн зүйлд донтцсон одоо архич хүн байлаа гэж бодъё л да. Ар гэрийнх нь аав ээж нь бүгдээрээ л арх битгий уугаад байл да гэж хэлдэг. Уучлаарай арх уугаад байл гэж ойлгох шүү дээ. Битгийг нь ойлгохгүй. Гэтэл энэ дэр бол бас гинт сая арх гэсэн чинь архнаас гари гармаар байна гэл те бодоол гэдэг арх угаал гэдэг. Энэ бол тэгвэл нөгөө аав ээжийн одоо амьдралтай бас холбоотой байна. Миний өмнө нь үзсэн одоо амьдралтай холбоотой байна гэсэн үг шүү дээ, тийм үү? Нөгөө талаар аав нь арх уудгүй байж болно. Хүч хэрхийлэгч. Одоо гэр бүлийн төлөвлөлийн үндсэн 5 загвар байдаг. За, эхнийх нь өв тэгш гэж бодъё. Тэгэх юм бол аав ээж, өвөг дээдс нь бүгдээрээ тэр хүүхдийг амьдралд нь бэлддэг. Өөрөөр нь асуудлын шийдвүүлээд өөрөөр нь өөрийг нь арчлах чадварыг олгоод наад зах нь чихрийн цаасаа хогийн савнд хийгээд оймс хувцаа эвхдэг ч гэдэг юм уу аяга хураадаг ч гэдэг юм уу дараа нь угаадаг ч гэдэг юм уу яваандаа төмс арилгадаг ч гэдэг юм уу хоол хийдэг ч гэдэг юм уу яг өөрийг нь өөрийнх нь амьдралд бэлдээд өөрөөр нь хийх өөрийгөө авч явах чадварыг эзэмшүүлчих юм бол тэр хүүхэд ирээдүйд газар хөдлөж галуу юусан ч амьдралынхаа чигийг алдадггүй. Яг л тэр хүүхэд өөрийн гэсэн үнэт зүйлтэй төлөвшдөг учраас үнэт зүйл гэдэг бол дахиад далд ухамсарын түвшний програм. Гэр бүлээ хайрлах ч гэдэг юм уу. Ажилсаг хөдөлмөрч байх ч гэдэг юм уу. Хичээнгүү зүтгэлтэй, зоригтой ч гэдэг юм уу. Тийм. А харамсалтай нөгөө дөрв нь бол
өвдөгш бус гэр бүлийн загвар. Нэгдүгээрт одоо ялч хүч хэрхийлэгч. Бие махбодын сэтгэл зүйн. Сэтгэл зүйн хүч хэрхийлэхлээр одоо харамсалтай нь хүмүүсийн нэлээд хувь нь зөвхөн нөгөө загнана гэж ойлгодог. А гэтэл тэр чинь бас өөр хэлбэрүүд байж чаддаг. Одоо хүүхдээ дандаа мяалдаг те. Чи суул, чи арчаагүй, чи энийг хийх чадваргүй гэж. Дандаа сүл зүйлээ колчилж штэ. А эсвэл харьцуулдаг. Тэр айлын хүүхдийг хардаа чи байж байгаагаа хардаа. Бас л хүүхдэг кодчилж байна. Програмчилж байна. Тэгэх юм бол тэр хүүхэд ирээдүйд ямар нэгэн байдлаар айцтай, сул дорой нэгэн хүн болж төлөвшдөг. За хоёр дахь хувилбар нь бол харшилтсан хүмүүжил гэж байдаг. Энэ юу вэ гэхээр аав ээж нь хүүхдээ өөрийнхөө тэ бас нэг хүчтэй нэгэн болгож хүмүүжүүлээ гэж л өвөө эмээ норж ирэл. Та хоёр яахлаэр манай хүүхдийг тэ манай хүүхдэр ажил хийлэгдгийн. Манай хүүхдийг загнадгийн ч гэдэг юм. За мэдээ загнах болбор бол та. Эсвэл шаардлага тавьдгийн ч гэдэг юм. А эсвэл аав нь шаардлага тавихад ээж нь өмөрдөг ч гэдэг юм. Эсвэл ээж нь өглөө нь хүүхдэд маш их жалагтчаад орой нь ээжигээ уучлаарай гэж гимшээдээд. Тэгэхээр энэ яадаг вэ гэхээр ер нь бол хүүхэд ирээдүйд хүчтэй хүн болж төлөвшөхийн тулд ар талд нэг арзайсаа 10 танкч гэдэг юм хан хинтийн нуруу байж явах юм бол тэр хүүхэд хизээж арагшаа айцтай эргэж харахгүйгээр урагшаа явждаг. Үгүй бол нөгөө хүүхэд маань урагшаа явж байгаа л эргэж хоошоо хараалтай айцтай юм чинь. Өөртөө ихтгэлгүй юм чинь. Хин нэг нь намайг загинчих болоо, би буруу хийчихэж байгаа болоо гэж. Энэ бол дахиад талдах хүмүүсийн төвчний сөрөг програм суулгаж яана гэсэн. За 3 дахь хувилбар бол одоо хаягдсан тэ тавиулч гэж ярьдаг хүмүүжл байдаг. Ялангуяа одоо 90-ад оны бидний үеийн тэ залуухан эцэг эхчүүдийн хүүхдүүд нэлээд хувь нь хаягдчихсэн. Бидний үед ялчгүй одоо зах зээлд ороод ганцганд явж эхэлсэн гэр бүлэрээ явна. За солонгос ч гэдэг юм уу өөр гадаад хаа нэгэн газар руу хүүхдээ аав ээж тэрэ орхиж явна. Хамаатан садан дээр орхиж явна. А гэтэл хүүхдийн програмд хайрлах, хайрлуулах далдах хүмсрийн программыг аав ээж л олгодог. Дээрээс нь асуудлыг шийдэх программыг альва зүйлийг яаж хийх арга аргачлалыг аав ээжсэл тэр хүүхд авдаг. Гэтэл тавиул хүүхдүүд бол тийм программгүй гэрсдэг. Амьдралд ямар нэгэн асуудал тулгарлаа гэхэд яаж хийхээ мэддэггүй. Хүнийг яаж хайрлахыг мэддэггүй. Яаж хайрлуулахыг бас мэддэггүй. А тэгэд эцсийн хувилбар бол нөгөө гурваасаа яг эсрэг хувилбар. Энэ бол хүлэмжийн хүмүүжил буюу бурханчлагдж өссөн тэр хүмүүжил. Аав ээж, өвөө эмээ нар нь бүгдээрээ нийлээд тэр хүүхдийн өмнөөс бүхнийг хийдэг, бүхнийг шийддэг. Тийм хүүхд бол амьдралд хизээч бэлэн биш байдаг. Юу ч хийж чаддгүй, юу ч шийдэж чаддгүй. Одоо нэгэн боломжийн айлын хүүхдүүд харамсалтай юм байдаг. Тэдний амьдрал бол ерөнхийдөө сургууль, машин, гэр машин, сургууль. Гэрт нь асрагч, үйлчлэгч. Ерөөсөө л нэг юм нөхөр болчихдөг. Тэр нөх хэлчихэж байгаа санаа бол ерөөсөө хүүхдийг багаас нь. Монголчууд бол эртнээс сэтгэл зүйч хүмүүс байж л дээ. Хэлж байгаа одоо зүрц зүг нь хүртэл тийм тийм хүн болох багаас гэж тийм. Тэр ерөөсөө баг бидэрт бол нөгөө сексийн боловсрал хүртэл хэрэгтэй болчихж байгаа. Гарцаагүй. Одоо наадах чинь бас нэлээд эмзэг асуудал. Яг бол одоо манай залуу хосуудын асуудал хэрэгтэй. За мэдээж ирээгүй одоо бэлгийн амьдрал нь аз жаргалтай амжилттай байгаа хосууд бол ихэнх л байгаа л. А гэхдээ тодорхой хувь нь ялчгүй одоо сексийн боловсрал дутмаг байдаг. Наад зах нь хамгийн түрүүнд хоорондоо ярилцдаггүй. За яг мэдээж энэ бол уламжлалттай тодорхой хэмжээгээр холбоотой. А нөгөө талаар өнөөдөр бол 21-р зуун аз жаргалтай амьдрахын тулд тэр хос маань тулгарч байгаа бүх асуудлыг илэн далангуй ярилцдаг. Ярилцахаас гадна хийдэг, шийддэг. Тийм байх юм бол хамгийн оновчтой. За тэгвэл далд ухамсарын талар бид нар нэлээд ойлголттой боллоо тий. Биднийг удирдах байгаа тэр хүч бол далд ухамсараас гардаг юм байна. Энийг бид нар яаж зөв зохистой байлгах хэвээр вэ? Бид нар яаж амжилттай явах хэвээр юм бэ? За хамгийн түрүүнд сая би хэлсэн. Бүх юм аав ээжээс хамаарна. А гэхдээ харамсалтай нь аав ээж болгон хүүхдээ яаж хүмүүжүүлэхээ мэддэггүй. Тэгэнгүүт ирээдүйд хүүхэд нь том болчиход аав ээжгээ буруутах хандлагатай байдаг. Тэ та нар намайг тэгсэн эсвэл тэгээгүй учраас би ийм хүн болсон. Таараас болж би бүтлгүй амьдарч байна. Таараас болж би зовж байна гэл аав ээж рүү буруугач гэдэг. А тэгхийн бол хөөрхий тэр аав ээжэд сайн аав ээж болох чадварыг хэн олох хэвээр байдаг вэ?
өвөө эмээ. Хоёр тал. За тэгвэл тэр өвөө эмээ нарт бас дахиад сайн өвөө эмээ, сайн аав ээж байх чадварыг хэн олох хэвээр байна? Өндөр өвөө, өндөр эмээ. Ингээд аваад үзэх юм бол энэ нөгөө утмын үүлийг үүлийг үүрдэг чинь яригдаад байна. Тэр генэнд ямар нэгэн архины одоо тийм юу байсан учраас тэр 2-т 3-т үе дээр арх удаг хүн гардаг ч юм уу. Энэ бол үүлийн үрээр тайлбарлагдаж бас болох юм байна шүү дээ. Нэг талаар болно. Яг нь үүлийн үр бол мэдээж 2 хэсгээс бүрд. Нэг нь бол ялчгүй ген. Архитлын ген, донтолтын ген гэж бас гаргаад судлаад ирсэн байгаа шүү дээ. А нөгөө талаар гэр бүлийн хүмүүжил төлөвшөл. Яг л хүүхэд гэдэг бол өөрөө ерөөсөл аав ээжийн толин тусгал копи пейст. Аав ямар байна хүүхэд хүссүүсэгүү тийм болно. Жишээлх юм бол аав нь хүчирхийлэгч байлаа, архичин байлаа. Тухайн хүүхэд баг багтаа аавыгаа үзэн ядаад тэ. За би одоо хизээж аав шигэ болохгүй, би хизээж ирээдүйд ихнэрээ зодохгүй, хүүхдүүдээ ингэж зовоохгүй гэж боддог. Гэтэл том болсооно хүссүүсэгүү өөрөө бүгд ш. За дахиад магадгүй нөгөө 80% хүчирхийлэгч болчдөг. Ягаад вэ гэхээр одоо далд ухамсар маань одоо кодлогдох процесс бол ерөнхийдөө дандаа үлгэрлэн дуурайх загвар байдаг. Тухайн хүүхэд баг байхасаа л аавыгаа хараад асуудалд ямар нэгэн амьдралд ямар нэгэн асуудал тулгарх юм бол арх уучдаг юм байна шүү. Арх уугаад хүчээр шийдчих юм байна шүү. Энэ чинь бэлэн загвар явж байгаа байхгүй юу? А тэр хүүхэд оюун ухааны төвшөнд бол тэрийг хүсэхгүй шүү дээ. Ээжигээ хайрлан, зовно. А гэхдээ насанд хүрээд эхнэртэй болонгууд асуудал тулгарлаа хамгийн түрүүнд юу санаанд орох вэ? Нөгөө аавынх нь арга барил. А нэр эхнэр ингээд өглөөд байх юм бол маа гэж тусчдаг шүү дээ гэж. Энэ бол нэг талаар хүчирхийлэгч. А нөгөө талаар яг эсрэг нь хүчирхийлэлтэй гэр бүл төссөн хүүхэд бол айцтай болчихдог. Өөрө ямар ч одоо шийдвэр гаргаж чадахгүй, ямар нэгэн байдлаар амжилт руу тэмүүлж чадахгүй, амьдралыг хар бараанаар хараад зовж амьдардаг. Бас нэг хувилбар бол аймхаа хүчирхийлэгч гэсэн загвар ус авч байдаг. Одоо хүчтэй нэгнээс айгаад хүчгүй нэгнийг дарамтладаг, хүчирхийлдэг. Арчаг хүмүүс бас байдаг. Гэтэл дахиад харамсалтай нь өөртөө буруу ш. Одоо жишээл сурлагын утаа хүүхд байх те. Эсвэл одоо номо, дугаа, тэгэл эцэг эхчүүд юу гэж хүсдэг хэрэг дандаа л амжилтыг хүсчихдэг. Хүүхдээ дандаа мундаг байхыг хүсчихдэг те. Тэгэнгүүт тэр хүүхдийг одоо яа гэмүү авлаа, сахлах гутлаач гэдэг юм уу дандаа хүчирхийллийн аргаар зодож. Эсвэл бол те загиндаг ч юм уу. Иймэрхүү маягаар шийтгэх гэдэг. Энийг одоо жишээлбэл баян магтаал одоо яг энэ далд ухамсартай нь харилцсан байдлаар сайжруулах боломж байгаа юу? Хангалттай. А гэхдээ нөгөө аав ээж маань өөрсдийнхөө програмыг бас өөрчлөх хэрэгтэй. Өөртөө өөрчлөгдөх хэрэгтэй. Яг хосын асуудал дээр ч гэсэн одоо жишээ нь эхнэр юм уу нөхөр нь манай дээр ирээд за магадгүй эхний хэд уулзалтан дээр нөгөө эхнэр нөхрийгөө мулаал гэдэг хэвээр. Сэтгэл нь дэд зэргээр хөдөлсөн, гомдсон, ууралсан, бүгэмдсэн байдлаар муулна. 1 2 3 удаагийн уулзалт, тэнгүүд нөгөө ирчин сулрна, сулрж идэл яванда ганц нэг нөхөр ихнэрээ өмөөрсөн, ийргээр харсан, тэм өгнүүд орж ирдэг. Тэм. Тэгэхээр энд манай дээр ирж байгаа хүнийг засангууд өөрчлөгөнгүүд цаад гэр бүлийн асуудал мос шийдэгдэх тохиолдол их байдаг. Яг л тэгэхээр одоо ер нь манайхан дандаа хэлдэг хүн өөрөө өөрийгөө мэддэггүй. Өөрөө өөрийгөө энгийн цагаан тактаа гэж бодож явж идэл магадгүй жинхэнэ нүгэлтэн нь өөрөө байх тохиолдол маш их байдаг. Өөрөө өөрийн мэдлгүүд далд хүчирхийлэгч байх тохиолдол бас байж идэг. Тэгэхээр нөгөө л аав ээж өөрөө далд хүчирхийлэгч байх юм бол хүссүүсээгүй хүүхдэд хүчирхийлнэ. Хүчирхийлэлд байгаа хүүхэд хизээч амжилттай сурахгүй амьдрахгүй. Тийм болохоор тэр эцэг их маань түрэн биэлсэн шүү дээ. Эцэг их байна гэдэг чинь өөрөө маш том урлаг. А нэг талын одоо хувилбар хэмэ удаа. Зарим эцэг эхчүүд ер нь бол эцэг их аав ээж болгон өөрсдийнхөө хүрч чадаагүй ойргэлд хүүхдээ хүргэхийг хүсдэг. Тэнгүүд шаардлага тавьж эхэлдэг. Тэнгүүд харамсалтай бодит бус шаардлага тавьдаг. Буюу төгс байдлын комплекс гэсэн ойлголт орч үед бас их ярьдаг болсон тийм үү? Хүүхдүүдэд төгс байлгах гэдэг. А гэтэл энэ хорвоо ертөнцийн төгс зүйл бол ганц ч байхгүй. Хүн болгон тодорхой хэмжээний
нүгэл үлддэг, алддаг. Тэр байтугай хүртэл би хэлдэг. За, шашин шүтдэг хүмүүс ойлгоочлаараа зөвөр бурхад хүртэл буддач мөө, христ ч мөө, аллах ч мөө тодорхой хэмжээний алдаанууд хийсэн л үуч гэдэг. Тэ. Тэгэхээр хүүхдийг яаж хүмүүжүүлэх нь оновчтой вэ гэхээр хүү минь, охин минь чи алдаж болно. Хүн бол алддаг. А гэхдээ хамгийн гол нь алдаагаа засах чадвартай байх ёстой гэд тэр аав ээж нь өөрсдөө хүүхдүүдтэй алдаагийн засах чадварыг олгох. Хүүхд бол хизээж санаатай муу үйлдэл хийдэггүй том хүнээс ялгаатай. А гэтэл тэн дээр нь дөрөөлөд аав ээж нь загнаж байх юм бол уучлаарай. Тэр хүн тэр аав ээж бол аав ээж болох хэмжээнд очих байна гэсэн үг. Эцэг хийгээ сонгож төрдөө штэ. Тэ. Миний аав ээж учиргилэгч байж болно. Тэ. Эсвэл одоо юу гэдэг салсан сарнсан байж болно тий. А би эмээгөө дээр ч өссөн байж болно мэдхгүй миний амьдралыг мэдхгүй тий. Хүн болгоны амьдрал өөр. Түл тэр хүмүүс яах ёстой юм бэ? Тэр хүн нэгэн л өмнө нь тий энэ зүйл болоод өнгөрсөн магадгүй хүчрхийлд өртсөн байна. Магадгүй эцэг их маш их маргаантай гэр бүл төссөн байна. Тий тэр бүхнийг хараад өссөн. Одоо би ямар нэг надад болохгүй зүйл байгаад байгаа. Далд тухамсарт байна тий. Би нэг л бас амьдрал болохгүй л байгаа даа. Бүтрээлээ. Түл би засах боломж байгаа юм. Бага. Энэ бол яг ялчгүй тухайн хүний өстой энэ удаад бол оюун ухаан. Оюун ухаанаараа буюу логикоор бодоод ер нь бол оюун ухааны харилцааны хэрэгсэл бол логик бодол. Далд ухамсарыг бол мэдрэмж. Тийм. Тэгэхээр үнэхээр яг одоо таны мэдхүй төрхөл таны мэдхүй сэтгэл засал гэж байдаг CBT гэдэг. Тэгэхээр тэр хүн бодно шүү дээ. Үнэхээр тэр хин нэг нь ингээд амжилттай аз жаргалтай амьдраад байхад тэгвэл би яагаад зовоод байгаа юм бэ? Үнэхээр оюун ухааны бас гайгүй одоо хөгжилтэй гэх юм уу те ухаантай хүн байх юм бол арга замаа хайштай. Тэгвэл би яагаад тэд нар шиг жаргаж болтгүй юм бэ? Юу нь болсон байна, юу нь болохгүй байна, юуг нь засах вэ гэж эрэлхийлж эхэлдэг. А тэгэд эрэлхийлэх юм бол хүссэн үсээгүй тэр маань нөгөө л хууны хөгжлийн сургалтуу нөгөө сэтгэл заслуу тийшээ хүргэж ярддаг. А тэнд сэтгэл засалч юмж эсвэл магадгүй сайн бэлтгэгдсэн тэ одоо орчин үед ч нэг ментор гэлээ ямар мундаг гадаад дэр хэлээд байдаг. Нар тухайн хүний далд ухамсартай нь ажиллаад програмын одоо компьютерийн форматлаад вирусын эсрэг програм оруулаад цэвэрлээд дахиад програм суулгах. Тэгж тэр хүн өөрчлөгднө гэсэн үг. Хүн болгонд тэгэх боломж бол байгаа. Тэгэхээр энэ бол зөвхөн сэтгцийн эмчнэрийн юм уу? Эсвэл сэтгэл засалч нарын их одоо хийдэг. Ер нь бол сэтгэл засалчдын хийдэг. Түл хүн өөрөө өөртөө яаж туслах юм? Ер нь бол хүн хамгийн түрүүнд өөрөө өөрийгөө өөрчлөх ёстой байна гэж ойлгосон тэр агшнаас тэр хүн өөрөө өөртөө тусалж эхэлж байна л гэсэн. Дараагийн үйлдэлүүд нь зүгээр үргэлж ажиллах гэсэн үг шүү дээ. Мэдрэмж гэсэн шүү дээ. Тийм. Мэдээж тэр хүмүүс маань янз бүрийн уншин, хүмүүстэй уулзсан, янз бүрийн сургалтанд суун энэ ч өөртөө тусалж байна л гэсэн үг. А нөгөө талаар ер нь тухайн хүнд хайлт ч гэсэн нөлөөлж байгаа бүх хүчин зүйл тэр хүнийг өөрчилж яадаг. Сайн нь ч тэр, муу нь ч тэр. Ямар нэгэн байдлаар өвчин эмгэг туслаа, хосол аваар дорлоо ч гэдэг юм уу. Харамсалтай нэг тохиолдол муу тал руу өөрчлөгдөж байдаг. А харин магадгүй өөрийгөө өөрчилснөөр ямар нэгэн амжилтанд хүрэлээ. Магадгүй ямар нэгэн медаль авлаа. Өөрийгөө ялан дилээд ямар нэгэн шалгалтанд тэнцлээ. Магадгүй нөгөө эсвэл ихний төрөний ярианы үргэлжил болж санхүүгийн хэрэгчлөнд хүрэлээ. Энэ болгон ч тэр хүнийг өөрчилж байдаг. Эсвэл хань ижилтэй боллоо ч гэдэг хүүхдтэй боллоо ч гэдэг. Тэгэхээр амьдрал гэдэг бол тасралтгүй өөрчлөгдөх процесс. Энэ өөрчлөлт бол хөссөн үсэгүй бидний далд тухамсарт гарч байгаа өөрчлөлт гэж ойлгож байна. Тэгэхээр ер нь гол нь энэ нөгөө ярианы одоо базаад ингээд тий ойлгоход үр хүүхдтэй сайн сайхан явуулах гэх юм бол би өөрөөсөө эхлээд өөрийгөө форматлах хэрэгтэй юм байна тий. Би өөрөө үлгэр дуурайл үзүүлэх хэрэгтэй юм байна. Яг зөв. Би тол ухраас тэр хүүхэд тэгээ нөгөө харж өсөж байгаа орчин одоо юу гэдэг интер эцэг хийгээ копидод копи паст болоод явт юм байна. Өөрийгөө өөрчлөх эрд зоригтой байх хэрэгтэй. Энэ бол цэвэр эрд зоригийн асуудал. Дээрэс нь хүлэн зөвшөөрөх хэрэгтэй байх. Яг зөв. Би яг ийм хүн. Одоо чинь л архиудаг хүний та архиудаг гэдээ ингээ хилэнгүү.
За арх хаял ууд нь шүү дээ. За арха болё. Аашнаас эхлэе л дээ. Загнадаг, ууралдаг, гомддог, дарамтлаг. Хаврын тэнгэр шиг аашилдаг ч гэдэг юм уу. Тэрнээс л эхлэх хэрэгтэй. Тэг багш нь яг түрүүний гэр бүлийн асуудал дээр ярьжсэн л да. Одоо эхнэр хүр хоёр ирээд суухаар аль аль нь би өөрийгөө л өмөрөөл яриад байдаг. Би ингээд тэр айгүй муу хүн гэл. Яг нөгөө муу хүн юм болов уу гэд нөгөө хүнийг оруулаад ирэхээр нөгөө хүн нь бас л адилхан юм ярьж байдаг тийм. Тэнгүүд өөрөөсөө өөрөө өөрийгөө хардггүй. Тэгэхээр өөрөө өөрийгөө олох буюу өөрөө өөрийгөө хүлэн зөвшөөрөх гэдэг нь хамгийн чухал. Хамгийн чухал. А хүлэн зөвшөөрч би өөрийгөө олсноор дараа дараа чи алхам мөрснө. Яг. Би өөр хөвгтэй хүмүүжүүлэх ханижлаа амар сайхан амар амгалан байлгах тийм. Тэгэл хажуу би өөрөө амар амгалан сайхан байгаал би өөрөө зүв байгаадах юм бол хажуу авирах би дандаа илдгэн хүн болгоо аз жаргалтай амьдрах эрхтэй төрдөг бусдыг аз жаргалтай амьдруулах өөр эрхтэй төрдөг. Тэгвэл аз жаргал гэдэг бол бие махбод сэтгэл санааны амар амгалан тайван эгрүүл сэтгэл хангалуун байдлыг хэлдэг. Хамгийн том амжилт бол зүгээр л аз жаргалтай амьдрах. За бусд нь бол тэг дараагийн. Тэр боловсрлуу, тэр мөнгө тэ. Өнөөдөр сонирхолтой яриаг өргнүүлсэнд багштай баярлалаа. Тэгээд маш олон хүмүүс энэ яриа маань хөрөх байх. Мэдээж өөрөө өөрөөсөө эхлэнэ тий цаашлаад үр хүүхдээ ямар хүн болгож өсгөх за та амжилттай бүр тий үсэд байгаа тэр үр хүүхдийг би болгохын тулд өөрөө өөрөөсөө эхлэх ёстой юм байна гэдгийг ойлгож байна. Өнөөдөр энэ подкастын дугаараар сэтгэл засалч эмч Эрдэнэатар эмч маань уурагдаж оролцлоо. Тэгээ бид хоёр та бүхэндээ 70 ухамсарын талаар ойлголт өгч ярилцлаа. Та бүхэн маань тунгаан бодно биз тий биднэрт ямар их чухал одоо шийдэх асуудал байгаад байгаа өөрийгөө та олоорой өөрийгөө одоо ухамсарлын дараа дараач амжилтууд одоо нэгддэм байна гэдгийг ойлгож мэдсэн баха. Ингээ дараа дараачийн подкастаараа уулзцгаая. Баяр та.